Better data, better life. Энэ бол олон улсын статистикийн өдрийн ураа үг. Нүүбийн статистикийн олон арга хэмжээгээр энэхүү урааг ч гэсэн авч явдаг байгаа. За better data, better life гэдэг маань өөрөө ямар санаагаар авч үзсэн бэ гэхээр better data дангаараа ямар нэгэн шийдлийг авчрах уу? Better data-г буюу энэ сайн мэдээллийг ер нь илүү сайжруулснаар зөв зохистой бодлого шийдвэрийг гаргах юм байна. За зөв зохистой бодлого шийдвэрийг гаргаснаар өнөөдөр тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэж илүү сайхан амьдралыг бий болгох юм байна гэсэн үндсэн санааг агуулдаг. Тэгвэл өнөөдөр дэлхийд даяар хамгийн үн цэнтэй эд хөрөнгө биш, алт мөнгө биш, харин мэдээлэл болсон байгаа. Дэлхийд хамгийн эрэлттэй мэрэгжлүүд дотор 4-р статистикч орсон байна. Монгол улсад маркетинг, мэдээллийн технологи, өндөр зэрэглэлийн тогооч, барилгын инженер, авто барилгын инженер, гоо сайхны мис засалч, уул уурхай инженер, архитектор, геологч, төслийн менежер ойрын ирээдүйд хамгийн эрэлттэй мэрэгжил байна гэж тодорхойлсон байгаа бол статистикч буюу дата аналистууд ч гэсэн маш их эрэлттэй байгаа цаг үе болсон байна. Эдгээр хоёр эрхмийг хүн болгон мэдэх бах. Дашин Бямсурангаа, за Пунцгийн Жасраа. Энэ хоёр эрхэм маань хоёулаа Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан. Мөн энэ хоёр эрхмийг бас нэг шинж тэмдэг нь бол хоёулаа адилхан статистикч, манай салбараас төрсэн хоёр ерөнхий сайд. Энэ хоёр ерөнхий сайд яагаад бидэнд маш их үнэлэгдэж үгийг бид их сонсох дуртай, бодлогуудыг ярих дуртай. За ялангуяа Жасраагаан хонглын үзүүрт гэрэл харагдууллаа гэсэн тэр урмын тэр үг нь өнөөдөр яагаад хилц үг болоод явж байна вэ гэхээр бодлого шийдвэрүүд нь дандаа байгаа болсон их яг тооцоо судалгаатай бодлого шийдвэрүүдийн үлгэр жишээ болж чадсан хоёр ерөнхий сайд. Энэ нь өөрөө эргээд яг онцлог нь юу байсан бэ гэхээр ерөнхий сайдаар ажиллаж байхдаа эдгээр хоёр эрхэм байнгын тоон мэдээллүүдийг цуглуулж өөрийнхөө улс орны хөгжлийн төвшинг бусад ижил төвшний улс орнуудтай харьцуулж тооцоо судалгаан дээр суйрлан бодлогуудаа явуулж байснараа онцлог байдаг. За Пунцгийн Жасраа гэдэг хүн бол миний хайртай өвөө бас байгаа. Өвөө маань өөрөө ингээд статистикч. Имээтэй маань бас Москвад статистикийн сургуульд сурж байхдаа танилцаж байсан эмээ маань бас статистикч. Ээж маань мөн адилхан статистикч. Монгол улсад МУИС-ийн статистикийн тэнхимийг бас 60 онд үүсгэн байгуулалтсаж гуруула багшилж байсан. Статистикийн тэнхимд ээж маань багшилж байхдаа намайг төрүүлээд за хүүхэд харах хөнгөө байхдаа бас дагуулад тухайн анги танхимдаа намайг байлгаад хичээлээ заадаг байсан гэхээр би багаасаа энэ статистикаар амьсгалж өөрөө ингээ хамт байсан болж таарч байгаа юм. Гисэн хэдий ч миний өөрийн мэрэгжил бол улс төр, нийгэм судлал, түүхийн ухааны магистра би Германд бас хамгаалсан байгаа. Тэгээд ийм сонин хувь тохиолоор статистикийн хорооны дараагаар бас энэ 2016 онд томилогдсон 3 үеийн статистикч гэж би бас бахархаж хэлж байна. Анх статистикийн байгууллагт ирэхээс өмнө бусадтай л адилхан статистикийн мэдээллийг төдийлөн сайн ашигладаггүй, хаанаас авахыгаа бас төдийлөн сайн мэддэггүй, яг л нөгөө сарын танилцуулга, нийгэм эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдээр ажилгүй, бүртгэлтэй ажилгүй иргэд, за дотоодын нийт бүтээгдэхүүн гэх мэтчлэн макро эдийн засгийн нийгмийн үзүүлэлтүүдээр л статистикийг ойлгодог байсан. Манай үндэсний статистикийн хорооны эрхэм зорилго улс төрийн альва нөлөөлөлд автахгүйгээр эдийн засаг, нийгэм, хүн ам зүйн талаарх шинжлэх ухааны арга зүйгээр тооцсон статистикийн үнэн бодит мэдээлэл судалгаагаар төр засаг, иргэн байгууллагт адил тэгш үйлчлэх. Мэдээж төр засагт үйлчлэх нь бол ойлгомжтой тийм ээ. Төр засаг бол тухайн мэдээллүүдийг ашиглаж бодлого шийдвэрүүдээ гаргаж байх ёстой. Тэгвэл иргэн байгууллагт яг статистикийн мэдээлэл ямар хэрэгцээтэй вэ? Хүн болгон өөрөө төрхөөсөө авахуулаад статистикийн нэгэн үзүүлэлт болж байдаг.
статистикийн мэдээллүүдийг өөрөөрөө баяжуулж байдаг. Төрлөө, цэцэрлэгт явлаа, сургуульд явлаа, ажлын байран дээр гарлаа, гэр бүл боллоо, тэтгэврт гарлаа, өвдлөө, за эсвэл одоо нас барлаа гэх үзүүлэлт болгон өөрөө манай Монгол улсын нийгмийн эдийн засгийн статистикийн үзүүлэлт болж байдаг. Түрүүн миний бас харуулсан эрэлттэй мэрэгжил гэж харуулсан шүү дээ, тийм ээ. Мэрэгжлээ сонгох гэж байгаа бол оюутан залуучууд өнөөдөр эрэлттэй мэрэгжил юу байна уу? Цалин хөлс нь ямар байна уу? За, ямар аж ахуй нэгж байгууллагууд сүүлийн үед одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулж шинээр байгуулагдаж байна уу? Миний ирээдүй аль салбарт илүү идэвхтэй байж болох вэ? Илүү сайхан амьдарч болох вэ гэдгийг сонгож болж байна. Стартап байгууллаа. Шинээр одоо байгууллага компани үүсгэн байгууллаа гэж бодоход тухайн байгууллагын амжилтын гол үндсэн шалгуур нь өөрөө юу вэ гэхээр сайн төлөвлөлт, за мөн судалгаа байгаа. Миний үйл ажиллагаа явуулах гэж байгаа салбарт хичнээн аж ахуй нэгж байгууллага үйл ажиллагаа явуулдаг юм. Бүтээгдэхүүн оруулж ирэх гэж байгаа бол гадаад худалдааны мэдээнээс тухайн бүтээгдэхүүний хичнээн одоо бараа бүтээгдэхүүн орж ирдэг юм. Үгүй бол Монголдо хэдийг үйлдвэрлэдэг юм. Миний дэлгүүр нээх гэж байгаа тухайн оршин сууж байгаа одоо байршлыг хүн ам нь хэд юм. За, насны бүтцээрээ ямар юм гэх мэтчлэн судалгаан дээр одоо тооцож судалгаагаа маш ихээр ашиглаж чадах юм бол таны бизнесийн бас нэг амжилтын гараа болох юм аа. Нээлттэй өгөгдөл гэж өнөөдөр бас сэдвээ сонгосон байгаа. За, нээлттэй өгөгдлийн 5 одны зарчим гэж байдаг бол манай статистикийн хороо одоо 3 дахь шатн дээр явж байгаа. PDF, Excel, XML, CSV, JSON гэд хэлбэрүүдээр гаргаж байна, тийм ээ. Нээлттэй өгөгдөл, нээлттэй мэдээлэл гэдэг маань за нэг талаас бүхий л байгаа мэдээллүүдээ нээлттэй тавих гэж энгийнээр ойлгодог бол нөгөө талаасаа нээлттэй буюу тухайн machine readable формат гэдэг байгаа, тийм ээ. API системээр бид бүхий л мэдээллүүдээ шууд автоматар уншуулад, шууд автоматар ашиглах боломжийг бас бүрдүүлж өгсөн нь өөрөө манай статистикийн байгууллагын нэг онцлог байгаа юм аа. Статистикийн байгууллагт анх ирчгээд бас 95 жилийн түүхтэй ийм мэрэгжлийн байгууллага маш их баялаг мэдээллүүдийг гаргаж байна. Гэхдээ энэхүү мэдээллийн үн цэн нь хаана орших вэ гэхлээр хэрэглээнд л оршиж байгаа. Тухайн мэдээллүүдийг ашиглаж байж сая үн цэнтэй болно, тийм ээ. Тэгэхээр хамгийн түрүүнд бид юу хийсэн бэ гэхлээр олон нийтэд харилцах хэлтсийг бий болгосон байгаа. За, түүгээрээ дамжуулж мэдээллүүдээ илүү энгийн болгох. За, илүү дүрсжүүлэх гэх мэтчлэн ажлуудыг одоо бас зохион байгуулсан 12 цэгийн цахим хуудас байгаа. За, 12 цэгийн цахим хуудасаа бид илүү user friendly буюу одоо хүнд ашиглахад хялбар болгоод сонирхолтой мэдээллүүдээр илүү баяжуулж ажилласан байгаа. За, энэ дараах үзүүлэлтүүдээр одоо ямар мэдээллүүдийг авч болох вэ гэдгийг харж болж байна. Мета мэдээллийн сан, тоолгын мэдээллийн сан. Тоолгын мэдээллийн сангаас жишээлбэл 1921 оноос хойших мэдээллүүдийг бас авч болохоор цахим хуудас маань байгаа юм аа. Статистикийн мэдээллүүдийг илүү нээлттэй болгож, илүү дүрсжүүлээд, илүү сонирхолтой болгосноор сүүлийн 3 жилийн хугацаанд бид энэ 12 цэгийн цахим хуудасын хандлтыг 5 дахин өсгөж чадсан байгаа. Одоогийн байдлаар жилдээ 1.1 сая хэрэглэгч хандаж, за сард 107 мянга, өдөрт 3.4 мянган хандлтыг авч байна гэсэн үг. Бидний өнөөдрийн хэрэглээ гар утас. Өглөөд гар утастайгаа сэрж, өдөрт гар утастайгаа, орой унтахтайгаа ч гэсэн унтахтаа бид гар утастайгаа л байдаг. Тийм учраас гар утасны аппликейшны хөгжүүлэлт нь бас манай одоо мэдээллийг нээлттэй болгох, олон нийтэд хүргэх нэг хэлбэр болсон байгаа. Уламжлалт мэдээллийн сувгууд, сонин, сэтгүүл, за телевиз, радио гэж байдаг байсан бол одоо бидний сошиал хэрэглээ үнэхээр нэмэгдсэн, үнэхээр өндөр байгаа. Ийм учраас бид статистикийн мэдээлэлээ бас энэ хүн хэрэглэгч хаана байна уу тэнд бас хүрэхээр сошиал аккаунтуудыг, сошиал платформуудыг маш ихээр ашиглаж байгаа. Facebook, Instagram, Twitter гэх мэтчлэн одоо мэдээллийн платформуудыг ашиглаад жилдээ нэг 500-аад дүрсжүүлсэн мэдээллүүдийг оруулдаг байгаа. За, хүний тархи зүгээр текстээсээ дүрсжүүлсэн мэдээллийг 60 мянга дахин илүү хурдан хүлээж авдаг байгаа. Тийм болохоор энэ инфографикууд нь тухайн мэдээллийг бас дамжуулах маш тийм шинэлэг ажил болж өгсөн байгаа. Зөвхөн гаргаад байдаг уламжлалт мэдээллээс гадна тухайн хүний сонирхлын татсан тухайн одоо юу гэдгийг Мартин 8 боллоо гэхэд би Монгол эмэгтэй. Манай Монгол эмэгтэйчүүдийн талаар ямар статистикийн мэдээлэл байгаа юм. 6 сарын 1-нд би Монгол хүүхэд
За эсвэл цэргийн баяраар би Монгол эрэгтэй гэх мэтчлэн хүнд одоо хүрсэн статистикийн мэдээллүүдийг бий болгоснороо одоо илүү анхаарлыг татаж илүү хэрэглээг нэмэгдүүлж чадсан гэж боддог. За 12 цагийн мэн дээр бас нэг сонирхолтой цэс нь нэрийн статистик байдаг тийм ээ. За та Монгол улсын хэддэх иргэн бэ? Ургийн овог, цалингийн мэдээлэл, хүн ам өрхийн мэдээллийн сан гэх мэтчлэн мэдээллүүд байдаг. Жишээлбэл Ариун Заяа нэртэй хүн өнөөдөр 5515 хүн байна. Энэ бол түгээмэл нэр биш л дээ. Монгол улсад хамгийн түгээмэл нэр бол Батэрдэн. За 15397. Хулан нэртэй эмэгтэй нэр нь одоо хамгийн түгээмэл нэр нь Хулан байгаа бол 12993 хүн байна гэх мэтчлийн сонирхолтой мэдээлэлүүд байдаг. Шинээр төрсэн хүүхдэд жишээлбэл нэр хайж байгаа бол бид бас статистикийн мэдээллийн сангаас нэрийн хайлтаар бас хайж болж байна тийм ээ. 2019 оны хувьд за 80 мянган хүүхэд төрлөө гэж бодоход хамгийн одоо эрэгтэй хүүхдэд түгээмэл олгогдсон нэр Ананд, Тэмүүлэн, Анар, охтуудад Амин Эрдэн, Сондөр, Мишель гэх мэтчлэн нэрүүд байна. За тэгвэл статистик маань өөрөө нийгмийн тол өнгөрсөн, одоо, ирээдүйг холбосон, тоогоор илэрхийлсэн түүх. Өчигдөр юу болсон бэ? Өнөөдөр юу тулгамдж байна уу? Үгүй болол өнөөдрийн бодлого зөв зохистой байна уу, буруу байна уу гэдгийг харуулах юм бол ердөөсөө тоон мэдээлэл буюу статистик. Үүн дээрээс суурлаад ирэх жилүүдийн төлөвлөгөө, ирэх жилүүдийн бодлого шийдвэрээ төлөвлөх юм бол хамгийн зөв зохистой байгаа олсон шийдвэрүүд байх болно. Жишээлбэл Монгол улсын хүн амын сувраг. Монгол улс 2019 оны хувьд 3.3 сая хүн амтай. За 49% нь бол эрэгтэйчүүд, 51% нь эмэгтэйчүүд байна. Энэ суврагаас харахад Монгол улсад жишээлбэл хоёр их нэртэй хууль батлагдах боломжтой юу? Боломжгүй байгаа эцтэй. Эрэгтэй эмэгтэй хүйсэн харьцаа бол яг энэ тэгш адил тэнцүү байна. Гисэн эдэж бидний ярьдаг нэг зүйл бол дундаж наслалт. Дундаж наслалт 1992 онд 62.7, 18 онд 70.2 болсон байна тийм ээ. За энэ бол хөгжил. Гэхдээ эрэгтэй эмэгтэйчүүдийн дундаж наслалтын зөрүү 92 онд хоорондоо 4.2 жилийн зөрүүтэй байсан бол 18 онд 9.7 жилийн зөрүүтэй болсон байна. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр өнөөдрийн технологийн дэвшил, эрүүл мэндийн салбарын хөгжил, эрүүл амьдралын хэв маягаас эмэгтэйчүүд илүү одоо өөрийнхөө амьдралдаа хэвшүүлж, нэвтрүүлж чадсанаар илүү урт удаан амьдралыг бас бий болгож, эрэгтэйчүүд маань харин хоцорж байна гэснийг илэрхийлж байна. Хүн амын хүүсийн харьцааг ингээд насны бүлгээр наваад үзэх юм бол нэг 35 нас хүртэл ижил тэнцүү байдаг. Харин 35 наснаас хоошоо авахуулаад эрэгтэйчүүдийн нас оролтын түвшин илүү өндөр болоод явдаг. За эндээс жишээлбэл 45-аас 49 насны 100 эмэгтэйд 91 эрэгтэй ногдож байна гэж ойлгоно. Тэгвэл нас оролтын шалтгаануудыг аваад үзье л та. Нэг 16-аас 17 мянган нас баралт жилд байлаа гэхэд яг нэг 82% нь бол өвчлөлийн улмаас байдаг. За бусд нь бол бусад гэмтэл, бусад осол, бусад шалтгааны улмаас байдаг бол тэр дотроо 15-аас 29 насны залуучуудын тэргүүлэх нас оролтын шалтгаан нь амиа хорлох, мотоцикл, авто осолд орох. За 30-аас 44 насны залуучуудын хувьд спиртэнд хордох, амиа хорлох. 45-аас дээш насны эрэгтэйчүүдэд нас оролтын тэргүүлэх одоо шалтгаан буюу одоо энэ дотроо өвчлөлөөс бусад шалтгаан шүү. Энийг бас дахиад тодруулж хэлэхэд халдварт бус өвчлөл, за барилгаас унах бас ослууд орж байна. Нийт нас оролтын 2% нь амиа хорлох гэж манай Монгол улсад бас энэ асуудал нэлээдгүй яригддаг. Энэ бол сэтгэл зүйн одоо нийгмийн эрүүл мэндэд анхаарах ёстой асуудал. Эрэгтэйчүүд тулгамдж байгаа асуудлаа өөртөө хадгалахгүй ярилцаж байх, асуудлаа одоо бас бусадтайгаа ойлголцож байх, энэ сэтгэхүйн эрүүл мэндэд анхаарах шаардлагатай гэдгийг статистикийн үзүүлэлт ч өөрөө харуулж байна. Бусад энэ гинтийн ослуудын хувьд илүү болгоомжтой байх, илүү урьдчилан сэргийлэх, амьдралын хэв маягаа өөрчлөх. Бид бас л урьдчилан сэргийлэх боломжтой шалтгаанууд байна, тийм ээ. За, спиртэнд хордох. Манай Монгол улсын архины хэрэглээ маш өндөр. Насанд хүрсэн нэг хүнд жилийн хэрэглээ нь 52.3 литр
архи согтууруулах ундаа зөвхөн хэрэглэнэ. Тэгвэл эрүүлжүүлэгдсэн хүмүүсийг бас авч үзэх хэрэгтэй тийм ээ. Манай Монгол улсад жишээлбэл 2019 оны хувьд 111 мянган хүн эрүүлжүүлэгдсэн байна. За энэ маань өөрөө насанд хүрсэн хүн амын 4%. 111 мянган хүнийг сар, өдөр, минутанд хуваагаад үзэх юм бол 4 минут тутамд нэг хүн гэж ойлгож болно. Яг одоо намайг энэ илтгэлдээ тавих энэ хугацаанд 4-5 хүн эрүүлжүүлэгдсэн гэж одоо зүгээр ингэж минутанд шилжүүлэх юм бол ойлгож болохоор байна тийм ээ. Тэгэхээр энэ бусдын амгалан тайван байдлыг алдагдуулаад цагдаа сэргийлэх дуудаад эрүүлжүүлэх байраар орсон тэр хүний цаана гэр бүлийн хүчирхийлэл байна уу? Ямар нэгэн хохирогч байна уу? Энэ тоог бид нар бас харьцуулж харах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр статистик гэдэг маань өөрөө зүгээр нэг тоо биш. Энэ бол ердөөсөө л хүний амьдрал. Хүн болгон одоо энэ статистикт бас хамааралтай байдаг. Газрын зураг дээр одоо бас энэ статистикийн мэдээллүүдийг буулгаад ирэхлээр маш их сонирхолтой харагддаг л та. Энэ газар зүйн мэдээллийн системийг бол бас манайх сайн хөгжүүлээд явж байгаа. Дэлхийн статистикийн байгууллагуудыг мэдээллийнх нь одоо чанар, хүрээ, за нээлттэй байдлаар нь олон улсын Open Data Watch төрийн бус байгууллага үнэлсэн байдаг. Ингэхэд манай одоо статистикийн байгууллагын 12 цэгийн цахим хуудас 178 улс орноос 11-р байранд жагсдаг. Бүс нутагтаа 1-р байранд жагсдаг. Манай бүх мэдээлэл англи, монгол хэлээр гардаг. Манай цахим хуудсыг бусад олон улсын байгууллагууд, эрдэмтэн судлаачид, гадаадд сурч байгаа оюутнууд ашиглаж өөрсдийнхөө эрдэм шинжилгээний ажлуудаа хийдэг. Тэгвэл манай Монгол улсын өөрийн иргэд энэ үн цэнтэй мэдээллийг төдийлөн сайн ашиглаж чадаж байна уу? Бид өнөөдөр нотлогоонд суурилсан бодлого шийдвэрүүдийг дэвшүүлж чадаж байна уу? Энэ зөвхөн төр засгаас асуух асуудал биш. Иргэн бүр, хүн бүр өөрөө энэ хөвшлийг бий болгох ёстой. Миний эхлэлийн слайд бол миний төгсгөлийн слайд. Beta data, better lives. Бид мэдээллээ илүү сайжруулъя. Бид мэдээллээ илүү нээлттэй болгоё. Харин та хэрэглээг нэмэгдүүл. Хамтдаа бодлого шийдвэрээ сайжруулад, хамтдаа бодит мэдээлэл дээр суурлаж гаргаснараа хамтдаа илүү сайн сайхан амьдралыг бүтээцгээе.